Хөөлөгч Кирсан Удамжинов 17 настайдан олон улсын шатрын уралдаанд төрүүлж байжээ. Халимаг улсаас шатрыг ийхүү чухалчилж байгаа нь хойч үрсэн оюун ухаан төгөлдөр хөгжсөн хүн болгон хүмүүжүүлэх зорилгыг тавьж халимаг монголчуудын үндэснээ бахархлыг сэргээхийг зорьсон байна. Ямар нэртэй чи? Линда. Линда. Чи ямар нэртэй? Вика. Вика. Чи ямар нэртэй? Сагыр. Чи ямар нэртэй? Бугур. Чи ямар нэртэй? Кристал. Чи ямар нэртэй? Таяна. Яна. Халимаг юу? А? Та халимаг хүн юу? Халимаг хүн юу? Диана. Халимаг юу? Орос юу? Халимгууд. Халимгууд? Монгол. Считается позолоченный. Шатрын хот нь нөгөө талаараа дэлхийн шатрын үжимрийн төв болжээ. Энд дэлхийн шатрын музей гэж байдаг. Энд бид Монгол шатартай адилхан халимаг шатрыг харлаа. Ерөнхийлөгч Удамжиновын дэлхийн шатрын аваргыг тамчин олоход сууж байсан дурсгалд шатрын ширээгч харлаа. Энэ шатар Чийдэнгийн хайрчин чинээхэн дэлхийн хамгийн жижиг шатар болно. Шатрын музейд шатрын үнд ховор жилсийг дэлгэж байдгаараа шатрын соёл ба түүний улирал хувцлыг харуулсан нэгэн төв болсон юм. Бүгд найрамдлах халимаг улс нь алдарт хар тэнгис ба Каспийн тэнгисийн хооронд оршин. Зүүн буяаран Каспийн тэнгистэй жалгуудаж баруун хойгуур нь Волго мөрөн орсон өнгөрдөг. Энд аймууд элэг аратан жигүүртэн олон үнэнхүү сэлсэр салхитай бор хуртай өвөлгүй жонаран байдаг дудаан сайхан ор юм. Бидний халимгад 11-р сард очих үед өвс ногоон жонаа өнгөрч хилэрж байлаа. Өөрөмсгөл дулаан болохоор 2-р сард борон урж ус урсан часан доороос ногоод шохын харагддаг гэнэ. Халимгад иргүүл өвлийн час жонаа ногоо бороо ёорог дунд дааз өргөн тод тэнгис мөрмөө их усыг нэгэн доор үжиж болох юм. Дээр зүүнээ 90 дон болоход халимгад 200 түмэн малтай болжээ. Халимгийн малаж ухаан улс ардын үйлдвэрлэлийн нэгэн суур улсаар ирсэн юм. Жуугараа өхөртэй малчин эдвид халимаг улсын их хурлын гишүүн Авикийн дагуулгаар хүрчиж очлоо. Энэ гэрийн эжин нь хошууд ястай, бүсгүй өргөд ястан гэв. 1943 онд халимагчуудыг шивээрдэж хөлснөөс халимаг монголчуудын малжих амьдрал, малжих соёл ихэр орхигдсон гэгдэжээ. Орчмын 10 жилээс сая малжих амьдрал ба соёлоо сэргээж байна. Тэд нэр гэдэс дотор 5 чулыг ойрд монголчуудтай адилхан нэрж байна. Энэ цагаан махан. Энэ хүн сангас. Энэ ууштай. Халимаг монголчууд эртхийг баатарлагаараа Орос орон тэрчлэн Европ төвд алдаршжээ. Их торгодууд их нутагтай болсон 1771 оноос хойших 200 гаруй жилийн туршид тэд нэр 3-1 цагийн дайн байлдаанд өнгөрүүлсэн байдаг. Халимагчдын өөрийнх нь зүрлэн ярихаар бол хүний нэг насыг 3 өдрөөр бодох юм бол тэд нэр нэг өдөрт нь дайн байлдаанд мордож 2 өдрийн адуу малаа хариулж ардын дууга дуулан өнгөрүүлсэн гэдэг. Халимагчуд гэж үнэхээр эрхийг баатарлаг мөртөө өөдрөх хүмүүс байгаа юм аа. Өглөө босоход элэстэй хотод час орж
ганчхан сүнийн хооронд өвөл болсон шиг сэтгэл өгнө. Овш хаан их торгодыг дайчлан дорнош уучхдаа мордсон чагаан ам гэдэг түүхэн дурсгалд гажрыг жирж бид ижил мөрнө хөвөнд ирлээ. Чагаан ам гэдэг нь ижил мөрнө нэгэн гатлгаа байжээ. Кино телевизээр ухуулсаар байгаа торгодын экостан болсон гэдгийн түүхэн үнэн нь чохон юу юм бол? Авшаамнаа төрүүлсэн дарууд Монголд уг нутагтаа бочиж ирсэн бол одоо их болсон санаад одоо бочиж ирсэн гэж хэлээ. Энэ одоо яг асуудалтай боллоо. Энэ торгод Монгол төтнөө өв болсон чамхны. Манчин бол тэрнээ болсон. Энэ одоо торгод Монголд манчин улсын өөрн өв болсоо гэж би өөртөө батууд одоо энэ одоо им болчоо одоо огт байхгүй. 1771 оны 1-р сарын 5-ны өдөр Торгод хаант улсын 16 том 9 мянган хүн ижил мөрний хөвөөнөөс мордож наран мандах зүгийн их нутаг Жүнгэрдан бучих аяндан морджээ. Оросууд энэ нүдлийг урван дэвслэлт гэж үзсэн бол Чин улс харин торгодыг дагахаар ирсэн гэж ухуулсан байна. Харин торгодуудын өөрийн бичсэн түүхэнд эцхийн бууранд бууж хүнээ толгой болох нь бидгэлсэн омог жиргийг өвлөж уг нутаг Жүнгэран гэжлэн хаант улсаа чогчлон байгуулахын төлөө нүүдэлсэн гэж тэмдэглэсэн байна. Торгод аймаг бол баруун Монголын ойрдын холбооны нэгэн гишүүн. 1630 онд Оросын өмнөд хэсгийн энэ нутагт ирж амьдарсан юм. Тэд эрх чөлөөвө тусгаар тогтнолынхон төлөө 100 гаруй жил амьдарч идэгшсэн нутгаасаа жоргодон сольж мордсон билээ. Энэ мод торгодын дорнош утсан жураг болно. Тэд энэ их нүдлийн дунд 10 түмэн хүнээ хохируулж бүтэн 7 сар яваад их нутагтаа харьсан юм. 100 гаруй жилийн өмнө Воолго мөрнөө урсгал дагуу ирсэн жамаараа бутсан байтал яагаад тэр чагд шулуухан яваад одоо ийм их хохирол гарсан юм бэ? Хамгийн чухал шалтгаан нь их нутаг Жүнгэрд байсан 60 түмэн монголчууд Шинэ улсын чирэгд ор тас хядагдаж торгодын өмг түшиг болж байсан Жүнгэр хаант ус мөксөн болохоор эртнээ өшөөтөн хасах хэрэгс башкирууд энэхүү үг сонсдоггүй хүмүүсийг тал бүрөөс нь хоморн дарсан байжээ. Монголчуудын догшин галын голомтыг дахин бадрак гэж хүсэж байсан хамгийн сүүлчийн морд чиргийн анги ийхүү уйрын жихланд нүүдэлчин омгийн эжирхэг түүхэнд чус нулимсороо төгсгөлийн чиг тавьсан юм. Торгод хаант улсын монголчуудаас бараг 5 түмэн ижил мөрнөө баруун иргэнд хашигдаж хочирсон нь одоогийн халимгийн дээдэс юм. Энэ үе болоход Ёрвын чаг үе хурж ирсэн байлаа. Их торгодууд их нутагда нуусан явдал нь ижил мөрөнд үлдсэн халимгуудад хүнд чухал туллаа. Оросын хүүхэн хаан Екатерина 1771 оны 10 дугаар сард халимгийн хаант улсыг устгаж Астрахань мужид хамааруулжээ. Хэдийгээр улс төрийн эрх чөлөөгөө алдсан боловч халимгчууд нүүдлэн малжих амьдралаа ухвээр нүдэж хэл соёл шашин шүтлэг чанга баримталсаар байжээ. Энэ нь 100 жилийн өмнө сүудэрсэн халимгчуудын амьдралын жураг дүрс болно. 19-р зууны ихэр халимг нь 9 улсад хуваагдж байлаа. Үүнд 6 торгод, 2 нь дөрвөд, 1 нь хошууд улс байжээ. Энэ үеийн мэдээг ижил мөрнө халимг 6 түм орчим хүнтэй байсан гэж сурвалж бичгэд тэмдэглэсэн байна.